Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчилгээний хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол. Энэ дэлхийн гэрэл ба давс нь байгаарай. Таны амьдрал хэн нэгний амьдралын цангаа байх болтугай. Харанхуйд амьдарч байгаа бусдын амьдралын гэрэлтүүлэгч байгаарай. Эхлээд өөрийн оюун санаанаасаа эхлээрэй. Энэ 5 минутанд Бурхан таны амьдралд гайхалтай зүйлийг үйлдэх болно шүү гэж би хэлмээр байна. Өнөөдөр би та нартай энэ үгийг хуваалцах болсондоо маш их сэтгэл хөдлөж байна. Би энийг анх удаага хуваалцах гэж байгаа биш. Харин би маш их залбирсан бөгөөд эцэст нь та нартай энийг ярих болсондоо сэтгэл минь маш их хөдөлж байна. Ойлгож байна уу? Та нар энэ сандалд суугаад зайлшгүй сонсох ёстой зүйлээ сонсоод сууж байгаа болохоор шүү. Тийм ч учраас Элч Паул нэг зүйлээ дахин дахин ярих нь надад үнэндээ төвөгтэй биш ээ гэж хэлсэн байдаг. Энэтэй адил яг үнэнийг хэлэхэд бид ижил зүйлээ дахин дахин сонсох хэрэгтэй байдаг. Заримдаа бүр 25 удаага сонсч байгаа атлаа. Өө, яста цоо шинэ юм байна шүү гээд л байж байдаг. Үнэндээ бол Бурхан бидэнд аль хэдийн хэлчихсэн зүйл л байдаг. Тэгэхээр би одоо Матай 24 дугаар бүлгийн 4 дугаар эшлэлээс эхэлмээр байна. Энд эцсийн өдрүүдийн талаар өгүүлдэг. Бид яг энэ цаг үед амьдарч байгаа гэдгээ та нарын ихэнх нь мэдэх байх аа гэж би бодож байна. Бүхэл үеийнхэн эцсийн цаг үед амьдарч байна гэж өөрсдийгөө боддог. Харин аль ч үеийнхнээс илүүгээр бид энэ цагийг туулж байгаа юм гэдэгтээ итгэлтэй байдаг. Эцсийн цаг үеийн шинж тэмдэг ямар байх вэ гэдгийг бүх хүмүүс сонирхдог. Тийм ээ. Хэрэв та нар Матай 24 дугаар бүлгийг уншвал энэ дэлхий дээр өнөөдөр юу болж байгааг харж байгаа шүү дээ. Эцсийн өдрүүд үнэхээр ойрхон байна гэж хэлнэ. Энд хэлэгдээгүй нэг зүйл байна. Тэр бол маш их хууран мэхлэлт байх болно гэж хэлсэн. Хууран мэхлэлт муу ёрын сүнснээс ирдгийг та нар мэднэ шүү дээ. Өмнөх сургаалуудаар бид мэхлэгдэнэ гэдэг нь худал хуурмагт итгэхийг хэлж байгаамаа гэж мэдэж авсан. Худал хуурмаг зүйлд итгэвэл бид мэхлэгдэнэ. Энэтэй адилхан би олон жилийн турш өөрийгөө үргэлж дорд амьдралтай гэдэгт итгэдэг байсан. Яагаад гэвэл би бэлгийн хүчирхийлэлд байсан. Би ийм зүйлд итгэж, ийм итгэл үнэмшил намайг болон амьдралыг минь сүйрүүлсэн. Миний хийж болох, хийх боломжтой байсан бүхнийг минь сүйрүүлж мөхөөссөн. Би юу ч хийж чадахгүй ийм зүйл болоод л өнгөрсөн гэж итгэдэг байсан. Ойлгож байна уу? Энэ бол худал хуурмаг. Би ийм л зүйлд итгэж тэгээд л миний бодит байдал ийм байсан. Харин би Бурхан намайг эдгээх юм байна. Эдгээгээ зогсохгүй, хэрвээ би тэрэнд итгэх юм бол тэрээр бүх зүйлийг минь эргүүлэн төлнө гэдгийг ойлгосон. Библи надад залуу насны минь ичгүүрийг нөхөн төлөх болно гэж хэлсэн. Бурхан бол бидний нөхөн төлбөр төлөгч. Харин та нар өөрөө эргүүлэн цуглуулахыг хичээвэл, тэгэхээр юу гэж та нар өөрсдийнхөө өр төлбөрөө буцаан цуглуулахыг хүсэх юм бол Бурхан энд чинь оролцож та нарт буцаан төлөх боломжгүй. Тийм ч учраас тэр уучил, дайснаа хайрла. Тэдний төлөө залбираа гэж хэлсэн байдаг шүү дээ. Учир нь тэд энийг авах зохистой учраас биш, хийхэд амархан зүйл учраас биш, харин тэрнийг ажлаа хийхийн зөвшөөрөхийн тулд юм. Би та нарт нэг зүйлийг хэлье. Хэн нэгний төлөө Бурхан ажиллахаар гаргахад муу ёрын сүнс ч бас зугтаан оддог юм. Учир нь Бурхан ялалт байгуулдаг юм. Харин Библиэд ингэж хэлсэн байдаг. Эцсийн өдрүүдэд хууран мэхлэлт нь улам жагуу их болох бөгөөд сонгогдсодын төлөө Бурхан энэ өдрүүдийг богиносгоно. Энийг та нар сайн хараарай. Учир нь нэг ч хүн энэ дэлхий дээрх худал хуурмагийн эсрэг зогсож чадахгүй гэсэн байна. Тэгэхээр энэ талаар сайтар ухаарч ойлгох хэрэгтэй. Бид туйлын аюултай цаг үед амьдарч байна. Гэхдээ би өөрийнхөө амьдралаар амьдрахаас айдаггүй. Учир нь би Бурхны гарт байгаа. Би муу ёрын сүнсний гарт биш, Бурхны гарт байгаа. Би Бурхны гарт байгаагаар Бурхантай хэрхэн хамтран ажиллаж муу ёрын сүнс над руу дайрахаас яаж хамгаалах, хэрхэн тэрнийг ялан дийлж амьдрахыг би мэддэг. Муу ёрын сүнс бидэн лүү нэг замаар довтолж, харин долоон замаар зугтдаг. Гэхдээ бид түүний өмнө хэрхэн зүй зохистойгоор зогсох ёстойгоо мэдэх юм бол шүү дээ. Тэгэхээр. 3 дугаар эшлэлд энэ нь хэзээ болох вэ? Таны залрал болон үеийн төгсгөлийн тэмдэг нь юу байх вэ? Бидэнд хэлээч гэсэнд Есүс хариуд нь хэн нэг нь та нарыг төөрөлдүүлэхгүй болгоомжил гэжээ. Тэгэхээр ямаршуухан хууран мэхлэлт байхыг та нар төсөөлж чадахгүй. Яагаад гэвэл би та нарт хэлье, та нар төсөөлж чадахгүй. Энд сүнслэг хүн байхгүй байгаа. Тэдний хувьд мэхлэгдэнэ гэдэг нь байж боломжгүй зүйл шүү дээ. Тийм ч учраас бүтэн Библиэд анхааралтай. Сонор сэрэмжтэй бай, залбир, өөрсдийгөө хамгаал гэж хэлдэг. Хэн нэгэн та нарыг төөрөлдүүлэхгүй болгоомжил. Учир нь олон хүн би бол Христ хэмээн миний нэрээр ирж олныг төөрөлдүүлэх болно. Та нар дайн болоо дайны сураг чимээг удахгүй сонсоно. Айж сандруу зай. Тэдгээр нь зайлшгүй болох учиртай ч төгсгөл нь хараахан биш юм. Үндэстэн үндэстнийхээ эсрэг, хаанчлал хаанчлалынхаа эсрэг босч энд тэндгүй өлсгөлөн болоод газар хөдлөлт болно. Харин энэ бүгд нь төрөх өвдөлтийн эхэн юм. Тэгэхээр бид нар маш их зүйлүүдийг харах нь. Юу юу байна гэсэн бэ? Байгалийн гамшгууд өнөөдөр дэлхий даяар урьд хожид байснаас илүү их болж байгаа мэдээ баримт байна гэж би боддог. Эсвэл олон жилийн өмнө мэдээлэх нь бага байсан бол харин одоо хаа сайгүй ийм мэдээ сонсогдож байна. Сүүлийн хэдэн жилд л гэхэд манай үйлчлэлийнхэн 168 үндэсний байгалийн гамшигт үйлчилсэн байна. Жилийн өмнө хүйс үерт автсан. Одоо бас дахиад үер болж байна. Борооны ус 30 инч хүрч нисэх буудал хаагдсан. Өнөөдрийн манай конференцэд ирэх байсан хүмүүс замаасаа ингээд ирж чадсангүй. Энд хар салхи, тэнд ч гал түймэр. Өнгөрсөн жил бид нар Калифорнид байсан. Хот түймрийн галд өртөж маш олон хүмүүс гэмтэж шархадсан. Тэр үед хүмүүс юу болоод байна? Бурхан хаана байна гэцгээж байсан. Тэгэхээр бичээс дээр гэм нүгэл ихэснэ гэж бичигдсэн байдгийг та нар бүгдээрээ мэднэ шүү дээ. Та нар энийг сонс доо. Бурханы хүүхдүүдийн золилтыг хүлээн энэ дэлхийн ертөнц ёолон гашуудаж байна. Тэгэхээр манай дэлхийн ертөнц ёолон гашуудаж байна. Гэм нүглийн хүнд ачаанд дор өнөөдрийн дэлхийн ертөнцийн итгэлгүй байдлын улмаас энэхүү ёолон гашуудах дуу тийм ч удаа үргэлжлэхгүй байх аа гэж би боддог. Яг үнэнийг хэлэхэд бид сая сая хүний өмнө зурагтаар гардаг шиг энэ удаагийнх шиг олон нийтийн өмнө байдаг шиг амьдардаггүй. Би тусгаар алслагдсан байдлаар амьдардаг. Магадгүй та нарт энэ хачирхалтай сонсогдож байгаа. Гэхдээ би тэгэж амьдардаг. Үйлчлэл хийж байгаа хүмүүстэйгээ ярилцах үнэхээр дуртай. Тэд үнэндээ надаас хамаагүй их зүйлийг хийж оролцож байгаа. Би тэдэнтэй ярилцах дуртай. Гэхдээ үнэнийг хэлэхэд би ажил үйлчлэлтэйгээ холбогдоод Бурхан намайг юу хийгээсэй гэж хүсэж байна. Тэрний өгсөн зам дээр л байх дуртай. Ажиллана гэдэг нь үнэхээр сайхан. Тиймээс ч би нэг их засах гэж оролддоггүй. Харин заримдаа хүмүүс гарч яваад л маш олон зүйлд оролцдог. Ер нь маш их хүч тэнхээтэй л биш бол тэдгэр зүйлдээ маш амархан уусч алддаг. Маш олон хүн ийм байдалд ордог. Зарим зүйлийг сонсоход ч бүр тэнэг юм шиг санагддаг шүү. Бүр ердөө л тэнэг. Тэнэг. Нэг хүн өнөөдөр надад нэг зүйлийн талаар хэллээ. Онлайнаар надад харуулсан юм л даа. Нэгэн цагт маш хүчтэй Христэд итгэгч байсан хүмүүс өнөөдөр ургамал ногоонд хандан гэмээ гэмшиж байх юм. Би бүр яана гэмээр л байсан. Харин одоо бол энэ зүйл намайг асуудалд оруулах юм байна гэж би мэдсэн. Тэгээд ч хэн нэгэн танд болилдоо ухаарлаа гэж хэлэх хэрэгтэй байдаг үсттэй. Ургамлыг бурхан бүтээсэн ургамал ногоо таны гэмийг уучлах чадахгүй шүү дээ. Энэ үнэхээр инээдтэй санагдаж байгаа. Ийм зүйлд хүмүүс яаж итгэж чаддаг байна гэж би боддог. Ийм л учраас бид тасралтгүй үнэнийг номлож заадаг. Ямар ч нэмэлт хачиргүйгээр хэн нэгэн гоё амтанд нь болоод аваад өмгөчихмээргүй яг л байгаагаар нь бид заадаг. Заримдаа би их хатуу ширүү ярьж байгаа юм шиг санагдаж байвал та нар Есүсийн номлолыг сонсоорой. Могойн удам, хорт могой, хоёр нүүртэнгүүд өгсөн хүмүүсийн ясаар дүүрэн хуухай булшнууд гэж хэлсэн байдаг. Энэний хажууд би их аятайхан ярьж байгаа гэж бодож байгаа шүү. Заримдаа би эзний нэр хүндийг хамгаалах хэрэгтэй болдог. Крис Кем бид нар хамтдаа нэг дэлгүүрт орлоо. Тэгээд Лерэг нь тойрон хараад л бид энүүгээр явж байна шүү гэдгээ илэрхийллээ. Гэтэл дэлгүүрийн эмэгтэй та нар юу хайж байгаа юм бэ гэж байна шүү. Бид нар үйлчлэл хийдэг юм аа, нэг конференц хийх гэж байгаа юм гэлээ. Гэтэл өнөөх бүсгүй би ч бас сүнслэг хүн шүү гэж байна. Тэгэнгүүт нь миний антинд тэр үг ороод ирсэн. Өө тийм үү, та сүнслэг хүн үү? Тэр бүсгүй өөрийгөө Христэд итгэгч гэж хэлээгүй, харин сүнслэг нэгэн гэж хэлсэн. Тиймээс хэсэг зуур яригдсаны дараа тэрээр тэрхүү үгийг хэрэглэхгүй гэдгээ хүлээн зөвшөөрч уучлаарай гэснээ. Үнэнийг хэлэхэд Бурхан ч бас хараадаг гэж би бодож байна. Тийм ээ. Одоо харин нухацтай хандъя шүү. Би Бурханы нэр төрийг хамгаалахаар шийдлээ. Тэгээд би лангууг тэгнэ зогсоод л ингэж хэллээ. Бурхан хараадаггүй юм. Кристин Кен ч бас адилхан миний өмнө налж ирээд харин Бурхан хараадаг хүмүүсийг хайрладаг юм. Харин Бурхан дараа надад хэлсэн үг бол би ажиллаагүй. Бүр бариачгүй загсаа чи цэвэрлсэн шүү. Тэгэхээр юу гэж Христ зүрх сэтгэлээсээ сайн мэдээ тараагч бөгөөд бүсгүйг аврагдаасай гэж хүссэн. Харин миний хувьд бол би багш бүх л сүнслэг өсөлтийн талаар заадаг. Тэр бүсгүй нүдийг л нээхийг хүссэн хэрэг. За цааш нь энд бас нэг сонин зүйл байна. Эзэн минь нигүүлслээ өгөөрэй. Та нар хавчигдан зовох болно. Тэгээд та нарыг үхэлд тушаах болно. Христэд итгэгчид энэ дэлхий дээрх хамгийн их хавчигдан гадуурхагдаж байгаа бүлэг гэдгийг та нар мэдэх үү? Энэ ч мөн адилхан. Энэ Америкт шашин, итгэл үнэмшил, эрх чөлөөний төлөө тэмцсэн хүмүүс энэ улсыг байгуулсан шүү дээ. Тэгэхээр Христ итгэлээс бусад шашин шүтлэг эрх чөлөөтэй байна. Бид эрх чөлөөнийхөө төлөө илүү тэмцэх хэрэгтэй. Зөв арга замаар, хүчирхийллээр биш, зөв арга замаар. Үгүй бол бид эрх чөлөөгөө алдах болно. Та нарыг хавчин гадуурхаж үхэлд тушаана. Надаас болж та нарыг бүх үндэстэн үзэн ядах болно. Тэр үед олон хүн итгэлээсээ урвах болно. Ийм зүйл өнөөдөр ч болж байна. Итгэлээсээ урвах болно. Энийг хар даа, итгэлээсээ урвж бие биенийгээ үзэн ядах болно. Энэ хэсэг дээр би илүү их анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Тэгэхээр маш их уур хилэн, үзэн ядалт, хэрүүл маргаан, шүүлт, шүүмжлэл, хов жив, үл уучлал, өшөө хорсол байна. Энээс болоод сүм чуулган хүчгүй дорой болж байна. Тослогоо эзэн дотор байх аваад эв нэгдэл амар тайван байдаг. Бурханы тослогоо байхгүй бол бидэнд юу ч байхгүй. Та нарын зарим нь энэ юу болохыг магадгүй мэдэхгүй байх. Бурханы тослогоо гэдэг бол эрхэм нандин үнэт зүйл юм. Энэ бол бидний амьдралд байдаг. Түүний хүч чадал оршихуй юм шүү дээ. Библиэд хэрв та нарт Бурханы тослогоо байгаа бол хэн нэгэн танд заах шаардлагагүй гэж хэлсэн байдаг. Энэ хэн нэгэн надтай адилхан багш хүн заахыг ярьж байгаа юм биш шүү. Энэ бол Христийн биед өгөгдсөн бэлэг. Тэгэхээр хэн нэгэн таны юу хийх ёстойг үргэлж зааж зөвлөж өгөх шаардлагагүй. Харин таны амьдралд Бурханы оршихуй байвал Бурхан танд өөрөө баруун болон зүүн тийш явах, үгүй эсвэл заа гэж хэлэх болно гэсэн үг юм. Таныг зааж номлоход Бурханы тослогоо хэрэгтэй байгаа зогсохгүй. Хүүхдээ өсгөх, ажилдаа явах, эрүүл саруул гэртээ харихад ч хэрэгтэй байх болно. Би та нарт энгийнээр хэлье. Хэн нэгнийг үзэн ядах, Бурханы оршихуйтай байх хоёр нь нэгэн зэрэг байх боломжгүй юм. Хүмүүсийг уучлах тухай та нар анх удаагаа сонсож байгаа юм биш. Би ч бас өдөржин энэ тухай ярихгүй. Гэхдээ одоо хүмүүст уурласаар уур хилэн дотроо байсаар байгаа хүн байгаа бол энэ номлолыг дахиад л сонсох хэрэгтэй юм байна. Учир нь та сайн ойлгоогүй байна гэсэн үг. Гэхдээ та тэр хүмүүс надад юу хийснийг мэдэхгүй шүү дээ гэж хэлдэг. Энэ хамаагүй. Гэхдээ би хэн нэгний мэдрэмжийг үгүйсгэж гэмтээх гэсэн хэрэг биш шүү. Мэдээж хэрэг таны өвдөлт шаналл чухал. Таны юу туулж өнгөрүүлсэн ч чухал. Харин Есүс бидний төлөө юу хийх байсан бол оо? Тэр бидний төлөө нас барсан шүү дээ. За илүү миний ярьж байгаа зүйлийн талаар огт мэдэхгүй хүмүүс шиг битгий хараад бай л та. Бурхны надад хийж өгсөн зүйлийг хэн ч миний төлөө хийж чадахгүй. Бурхан намайг дахин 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 уучилдаг. Бурхан бидэнд юу ч өгсөн бай, тэдгээрийг бас өгдөг байгаасай гэж хүсдэг. Та нар надад итгэж байна уу? Та нарын хэд надад итгэж байна уу? Тэгэхээр би та нарт нэг зүйлийг хэлье. Өнөөдөр энэ дэлхий дээр байгаа хамгийн том нэгдүгüрт байгаа асуудал бол үзэн ядалт, уур хилэн гэж би боддог. Энэ бол хамгийн аимшигтай зүйл. Үнэхээр аимшигтай. Хүмүүс бие биенийхээ арьсны өнгөнөөс нь болоод үзэн ядаж байна. Явдаг сүм чуулганаас нь болоод бие биенээ үзэн ядаж байна. Хүмүүс бие биенээ үзэн ядаж байна. Бүр юунаас болоод үзэн ядаж байгаагаа ч мэдэхгүйгээр үзэн ядаж байна. Хүмүүс уур хилэнтэй байна. Энэ дэлхий дээр болж байгаа зүйлсээс болоод хүмүүс уур хилэнтэй байна гэж би бодож байна. Юу хийхээ мэдэхгүй зүгээр л бие биен лүүгээ уурлан хорсож байна. Харин та нар энэний эсрэг байх хэрэгтэй. Ийм зүйлээс хол байх хэрэгтэй. Анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. Учир нь таны мэдрэмж гэмтэж харагдана. Гомдоно, цаг үргэлж хүмүүс муу ёрын сүнсний гарт орж байна шүү дээ. 2 Коринт 1-р бүлэг дээр 10 болон 11-р эшлэл байх аа. Паул ингэж хэлдэг: Муу ёрын сүнсэнд ашиглагдахгүйн тулд уучлаа гэдэг. Амархан зүйл учраас уучлж байгаа хэрэг биш. Харин таны амьдралд муу ёрын сүнс орж ирэх үүд хаалгыг нээхгүйн төлөө уучлж байгаа юм. Би энд ирэхээсээ өмнө ингэж залбирсан. Бурхан минь, өнөөдөр миний ярих зүйлийг хүмүүс сонсгож өгөөч. Та нарыг үнэхээр сайн сонсоосой гэж би хүсэж байна. Маш сайн сонсч ойлгоод гэртээ хариад өөрчлөлт хийгээсэй гэж би хүсэж байна. Хэн нэгэн лүү уурласан хэвээрээ битгий эндээс гараасай гэж би хүсэж байна. Энийг сонсоод үйлдэх өчүүхэн төдий итгэл та нарт байгаа биз дээ? I mean, Уучлаарай. Өнөөдөр би та нарт крэнт билүү өгч чадахгүй нь ээ. Юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр хэрвээ та аяга чихэр хүсэж байгаа бол өөр тийшээ яваарай. Бид харин энд өнөөдөр мах болон ногоо идэх болно. За, тэгэхээр би өөрийнхөө дуртай хэсэг рүү орж байна. Тэр үед олон хүн итгэлээсээ урван бүдрэх бөгөөд нэг нэгнээ тушааж үзэн ядна. Олон хуурамч эш үзүүлэгчид гарч ирж олныг төөрөгдүүлнэ. Энд 12 дугаар эшлэл дээр ёс бус байдал өссөнөөс болж олон хүмүүсийн хайр хөрнө гэсэн. Эцсийн өдрийн шинж тэмдгийн нэг нь бол олон хүмүүсийн хайр хөрнө. Учир нь гэвэл тэд энэ дэлхийн төрөл бүрийн ёс бус байдалд оролцоно. Энэ дэлхийн янз бүрийн асуудлуудтай хутгалдана. Тэгээд бид бүгд уур уцаартай болно. Юу ч бид бүгдээрээ бурханд уурлана. Ёстой ойлгохгүй байна. Бла бла. Бидний хийх ёстой гэж бодож байгаа нэг зүйл бол энэ бол муу ёрын сүнснээс ирж байгаа юм гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Энэ бол муу ёрын сүнс. Тийм ээ. Хайр бол сүнслэг тулааны хамгийн дээд хэлбэр гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Тэгэхээр та нар энийг сайн ойлгоорой. Бид муу ёрын сүнсийг хэрхэн ялах талаар ярьж байна. Тэгэхээр муу ёрын сүнсийг ялан дийлэх цорын ганц арга зам бол сайн байх, сайныг үйлдэх, хүмүүсийг хайрлах, мөн өгөх, туслах, үйлчлэх юм. За, илүү би та нар руу дөхөж очиод нүүр лүү чи харъя. Та нар ойлгож байгаа эсэх нь нэг л харагдахгүй байна шүү. Энэ л миний хувьд хүндхэн асуудал. Надтай хамт байгаа миний яриаг ойлгож байгаа хүмүүсийг би олох хэрэгтэй байна. Ойлгож байна уу? Бидэнд өөрчлөлт хэрэгтэй гээд би эндээ яг дэвхэцхийг хүсэж байна шүү. Бид өөрсдийнхөө ертөнцөөс гарах хэрэгтэй. Өөрсдийгөө ертөнцийн төв байлгахаа болимоор байна. Библиэд юу гэж хэлсэн байдаг вэ? Хэрв та нар миний дагалдагч байхыг хүсэж байгаа бол өөрсдийгөө үгүйсгэх хэрэгтэй. Миний араас даг. Өөрийгөө өөрийнхөө хүсэл сонирхлоо орхиж загалмайгаа үүрээд намайг дагаа гэсэн байдаг. Тэрнийг дагвал юу болох юм бэ гэж та нар асуух байх л даа. Тэгвэл би та нарт хэлье. Та нар өөрсдийгөө үгүйсгэж хүмүүст үйлчлэх замаар Бурханд үйлчлэх юм бол Бурхан арын албанд байж та нарыг халамжлах бөгөөд чи өөрийнхөө төлөө хийж чадах бүхнээс ч хамаагүй илүүг чиний төлөө хийх болно. Цааш нь би та нараас хичээнгүйлэн гуйя. Та нар өөрсдийнхөө төлөө хийж болох бүхнээс чинь хамаагүй илүү зүйлийг Бурхан хийдэг гэдгийг харж амсаж мэдрээрэй. Би олон жилийн турш зөвхөн амин хувиа хичээсэн, өөрийгөө л бодож амьдарсан. Олон жил ийм байдлаар амьдарсан. Харин дараа нь хүссэн бүхнийг авахад итгэлээ ашиглаж болох юм гэдгийг олж мэдээд сэтгэл минь их хөдөлсөн шүү. Харин Бурхан надад: "Тэгэхээр Joyce, би чамд итгэл гэж юу вэ гэдэг талаар мөн энийг юуны төлөө ашиглаж болохыг харуулъя. Итгэл бол өөрийнхөө хүссэн бүхнийг авахад зориулагдсан зүйл биш" гэж хэлсэн юм. Тэгэхээр баяр хөөр гэдэг бол таны авахыг хүссэн зүйлээс чи хэзээ ч ирдэггүй юм. Баяр хөөр бол өгөхөөс, үйлчлэхээс, бусдын төлөө ямар нэгэн зүйлийг үйлдэхээс ирдэг юм. Би байнга л баяр хөөргүй байлаа, баяр хөөргүй аз жаргалгүй. Миний үйлчлэл өсөж томрох юм бол би баяр хөөртэй байх болно гэж боддог байлаа. Харин үйлчлэл минь өсөж томорсон ч би нөгөө л хэвээр байлаа. Эцэст нь Бурханд энэ чуулганы төлөө би 20 гаруй жил ажиллаж үйлчиллээ. Гэтэл би аз жаргалгүй баяр хөөргүй л байна. Учир нь юу юм бол? Гэтэл яасан гэж Бурхан ингэж хариулах юм тэр. Бурхан надад учир нь чи амин хувиа хичээдэг гэсэн юм. Магадгүй энд байгаа нэгнийг тэнд байгаа тэр зүйлийг ч юм уу миний залбирч байгаа зүйлийн талаар хэлэх байх гэж бодтол миний тухай шүү. Биш шүү, би миний талаар хэллээ. Харин Крис надад өнөөдөр их сонирхолтой зүйл хэллээ. Би яг энэ тухай ярилцаж байсан юм. Тэр надад магадгүй чи хүмүүст хайр гэж юу болох талаар хэлэх ёстой байх аа. Яагаад гэвэл хүмүүс муурандаа зайрамганд хайртай гэж ярьдаг шүү дээ. Бид кинонд хайртай. Бид байшиндаа хайртай, бас бид бурханд хайртай, бид хүмүүст хайртай. Гэтэл үнэндээ зайрамгийг хайрладаггүй үсттэй. Яхав дуртай байж болох юм. Амтлах дуртай байж болно. Харин бид хайрладаггүй. Хайр гэж юу юм бэ гэдэг талаар бид маш сайн ойлгох хэрэгтэй гэж бид боддог. Хайр бол таны харж мэдэрч, бүр хүрч мэдэрч болох, бас бусдад хүрдэг, мэдрэгддэг, амьдрал өөрчилдөг тэр зүйл юм. Хайр таныг, таны хайрладаг хүмүүсийг өөрчилж чаддаг тэр зүйл юм. Би та нарт нэг зүйл хэлье. Хэрвээ та Христэд итгэгч бол аль хэдийн хайрлуулж халамжлуулсан хүн. Та мөнхийн улс руу явах болно шүү. Таны төлөө зорилго төлөвлөгөө байгаа. Таны төлөө бүх зүйл хийгдсэн. Таны нэр амийн номонд бичигдсэн. Таны орон байр мөнхийн улсад баригдсан. Таны энд байгаа нь ч бас зорилготой, өөрийгөө аз жаргалтай баяр хөөртэй болгох гэж битгий хичээ. Харин зүгээр л гэрэлт. Алло. Энэ дэлхийн гэрэл болон давс бол таны амьдрал хэн нэгний цангааг тайлаг, харанхуйд амьдарч байгаа нэгнийг гэрэлтүүлэг, өөрийнхөө талаар бодохоо зогсоо. Та амьдралынхаа турш өөртөө хийж чадах бүхнээс ч хамаагүй илүү зүйлийг Бурхан 5 минутанд танд хийж чадна. Зөвхөн өөрийнхөө төлөө амьдрахаа болих үед л аз жаргалтай байх болно. Библид Есүсийн өгүүлж байгаа эцсийн цаг үед бид бүхэн амьдарч байгаа гэдэгтээ олон хүмүүс итгэдэг байх гэж би боддог. Эцсийн энэ цаг үед олон хүмүүсийн бусдыг их хайр хүрнэ гэж хэлсэн байна. Харин өдөр бүр хэн нэгний төлөө энгийн жижигхэн зүйлийг хийснээр бид энэ цаг үеийг даван туулах боломжтой. Бид жинхэнэ хайр дотор алхаж байгаа бол жинхэнэ баяр хөөрийг мэдрэх болно. Энэхүү нэвтрүүлэг.